За баярлалаа. Дараа 1 минутаа шууд нэмэт өгчөөрэй. За, юуны өмнө бас энэ цар тахлын үед гал яг голомтонд ажиллаж байгаа эмч сувилагч албан хаагчид та бүхэндээ бас баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. За, мөн одоо энэ ТКИ-ийн ард түмэнд бас туслах энэ аян зохион байгуулагдаж энэ аянд бас сэтгэлийн дэмээ өгсөн нийт ард түмэн, аж ахуй нэгжүүд, байгууллагууд, Монгол Улсын засгийн газар, одоо улсын их хурлын гишүүдтэй Монгол энтгийн парламентын бүлгийн тэргүүний хувьдаас талархал илэрхийлэхийг хүсэж байна. За, эрүүл мэндийн яам улсын онцгой комиссоос авч хэрэгжүүлж байгаа ажлуудын алдаа дутагдлыг одоо шүүмжлэхээс илүүтэй цаашид илүү сайжруулах тодорхой болгох шаардлагатай зүйлдер бас саналаа хэлж асуултаа асуухыг хүсэж байна. За, цар тахлын энэ яг энэ цаг үед энэ голомтод ажиллаж байгаа эмч сувилагч албан хаагчудаа бас урам дэм өх, урамшуулах одоо сэргээх тал дээр илүү бас анхаарч ажиллахыг хүсэж байна. Тэднийгээ бас одоо зарим үед бас хэтэрхий шүүмж, ийм сөрөг мэдээллүүд яваад бас урмыг нь мохооч хой гэж бас санаа зовж байна. За, халдвар аваад идэгсэн ийм олон мянган хүмүүс бас нийгмээс ялгарлан гадуурхах ажил амьдралаа хэвийн өргөжлүүлэхэд бас ийм бэрхшээл гараад байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас улсын онцгой комисс илүү их анхаарч одоо соёлын яамтай хамтарч ингэ соён гэгээрүүлэх ажил дээр одоо ямар ажил төлөвлөж байгаа вэ? Одоо иргэдийнх энэ идэгсэн хүмүүстэй эргэж ажил амьдралаа хэвийн зохицуулахад нь одоо бас аж ахуй нэгжүүд нь мэдээлэлээр өгч хангаж ажиллаж байгаа юу гэсэн ийм асуулт байна. За, нөгөө талаар одоо вакцины тунгаа одоо хоёр дахь тунгаа хийгээд 14 хонсон бол одоо тэднийг одоо хэвийн ажил амьдралд нь оруулж одоо зорчих энэ нөхцөл боломжийг хангаж байгаа гэсэн ийм журам босруулж байгаа гэсэн энэ одоо журам гарсан уу? Энэ тал дээр бас иргэдэд мэдээлэл одоо сайн өгөх хэрэгтэй байгаа. За, нөгөө төгөр иргэд өөрсдөө одоо бас өвдөхгүй байх тал дээр илүү одоо хамгаалалтаа сахиж нөгөө талаар бас дархлаажуултаа одоо хамгаалах ажил дээр одоо витамин нэмэлт бүтээгдэхүүнийг авахад одоо энэ гадуур болсон үнэхээр бас хомсдолтой байгааг бас эрүүл мэндийн сайд хэлж ирсэн. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ хууль эргэцүү нөхцөлд бид нар хувь хүн өөрөө ингээд витаминаа захиалах ийм боломжгүй болчихсон. Одоо хуулиараа ингээд өөртөө нэмэлт бүтээгдэхүүн авах боломжгүй байгаа. Тэгэхээр энэ одоо онцгой нөхцөлд өөртөө бас нэмэлт бүтээгдэхүүн аж ахуй нэгжээс гадна иргэд өөртөө энэ боломжийг хангах тал дээр манай Улсын онцгой комисс эрүүл мэндийн яам одоо яг энийг шийдвэр гаргаж өгөх ажиллах хэрэгтэй байна. Энэ тал дээр бас бодож төлөвлөсөн зүйл байгаа юу? За, иргэд өнөөдөр бол халдвар аваад яг ингээд идэгсэн олон мянган хүмүүсүүд явж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас одоо цаашдаа яах вэ? За, амар сайхан сайд асуулт дээ. За, 14 хоног вакцин тариллаад 2 тунгаа илгэсэн түүнээс хойш 14 хоногийн хугацаа өнгөрсөн иргэд болон за мөн бусад вакцин тамагдсан иргэдэд бид пасс юу цахим бүртгэлд оруулж байгаа. Өдөө өр нутаг зорчихоор болвол цахим бүртгэлээ бас ашиглаад оролцож болно. За, өвчин тусаад халдвар тусаад идэгсэн иргэдийн асуудлаар бас эрүүл мэндийн яамнаас журам мөн энэ журамтай хамттай боловсруулагдаж байна. Энэ журам ойрын хугацаанд улсын онцгой комиссаар оруулж батлагдана. За, тэгээд тэр журмын хүрээнд сая ярьсан зарим чимгшүүний ярьсан үндсэн асуудлууд зохицуулт нэгдээд явах юм байна.